Hi guys. Тэгэхээр би байгаа зү. Хэл. Ээж маань ингээд утсаа орхичихсон. Утсаа орхичихсон. Тэгчихэнгүүтээ ингээд зүгээр ингээд намайг ингээд машин дотор орхичихсон за юу. Тэгчихэнгүүтээ ингээд гоо сайханд ингээд яваад орчихсон. Тэгээд ингээд цаг гарan болж байна. Тэгээ ингээд утсаа орхичихсон. Тэгчихэнгүүтээ бас машиных нь түлхүүр нь хаана ч байгаа мэдэхгүй. Тэгээ би одоо эндээс хэрвээ ингээд гараад явчихвал ээж намайг яаж ч эргээд олох юм те. Тэгээ би танарт What's in my bag гэж чинь. Yes. Энэ болонгуутаа миний цүнх байна. Тэгээ би бас ийм хөөрхөн харагдаж байгаа дээрээ бас нэг YouTube-ийн бичлэг хийгээд авъя гээд, тэгээ дээрэс нь та нараас надаас YouTube-ийн бичлэг аягүй их хүсдэг штэ. Гэтэ би бас ингээд та нараас за сонирхож үзэх ч юм уу за мэдэхгүй. За гэхдээ зүгээр хамаагүй хинж ч хамаагүй зүгээр оруулчих. За энэ болонгуутаа миний цүнх, нөгөө том охины цүнх маань байна. Нөгөө нэг тийм. Энэ дотроо юу юу байгааг би танд харуулъя. За тэгээ ийм гоё нарны гэрэл мэрлийг ашиглаад тийм үү. За юутай ч эхний ээлжинд болонгуутаа миний ороолт байна. Энэ болонгуутаа ийм гоё ингээд зүүдэг ороолт байгаа. Тэгээ би курткээ ингээд будаг болгохгүйн тулд ороолт ингээд зүүдэг. Тэгэхгүй бол миний куртик муухай будаг болчихвол яана. За тэгээд араас нь болонгуутаа өмд байна. Энэ болонгуутаа ийм эртүүз байгаа. Энийг би нөгөө өнөөдөр бүжгээ бэлтгэхдээ өмсөх байхгүй юу? Тэгэхээр ингээд эртүүз авчихсан. За тэгээд миний нэг цамц байна. Энийг би бас бүжгээ бэлтгэхдээ өмсөх байхгүй юу? Тэгээд энэ хоёрыг өмснө. За тэгчихэнгүүтээ миний хоёр дэвтэр байна. Өнөөдөр би бол хичээлд явах гэсэн чинь хичээлдээ явж чадсангүй. За юутай ч сонгондоо сууж магадгүй ингээд сонгоныхон дэвтрийг авсан. Тэгээд миний энэ угны ном байна. Ер нь энийг ингээ байнга би аваад явж байдгийн. Яагаад гэвэл ингээд ямар нэг үе ингээ гарч ирвэл би үгээ цээжилнэ гэж би боддог. Гэтэ би нэг ч цээжлээгүй. За гэтэ яг зүгээрээ. За тэгчихэнгүүтээ миний гэрийн түлхүүрээ харуулахгүй. Гэтэ миний гэрийн түлхүүрийн оос нь аймар хөөрхөн. Oh my god. Ингээд жоохон дотогшоо ороод нөгөө нэг жижигдээд уруулных маань энэ юм маань жижигдээд байгаа байхгүй юу? За гэтэ зүгээр. За тэгээд хоёр ширхэг пад. За тэгээд самар. Би ингээ аймар өлсөөд идэх байхгүй юу? Тэнд байж байснаа. Тэгээд ингээд өлсөөд байвал идэнэ гээд ийм хоёр самар. Энийг би эдитэлэхгүй шууд ингээл орууллаа. Тэгээд за би сая нэг жоохон болохгүй юм. Картаа харуулчихлаа санаандгүй. За тэгээд энэ болонгуутаа миний карт байна. Миний автобусны карт. Тэгээд миний сургуулийн карт. Тэгээд money нэг шиг ээж надад өглөө өгсөн. Тэгээд энэ би танарт сургуулийнхаа картан дээр яаж тэнэг гарснаа харуулъя. Миний хөөрхөн тэнэгчлэлтэй яг үнэндээ хөөрхөн л харагдаж байна. За ингээд картаа хийчихье. Автобусны карт болонгуутаа энэ би ийм зураг наадаг зураг наац. Я би нэг эдитлэхгүй оруулж барах юм бол. За тэгээд миний чихэвч, миний соогийн аймар гоё ийм AirPods маань эвдэрсэн байхгүй юу. Тэгээ манай гэрт ийм чихэвч маань исэн. Тэгээд энийг бүр ингээд наалт бадаар ингээд наагаад гэтээ аймар сайн сонсогдож байгаа нөгөө яг iPhone-ийнх нь чихэвч байхгүй юу. Тэгээ би ийм холбогч зүүсэн. Yes. За тэгээд миний тэмдэглэлийн дэвтэр, энийг ингээ би авч явах айгуу дуртай. Тэгээ энэ дотор би чинь юу юу бичдэг билээ гэсэн чинь ер нь бол даалгавар маалгавраа ингэж тэмдэглэж явдаг. Тэгээд шаардлагатай үед би шууд энэ дэвтрээ гаргаад юмнуудаа бичдэг. Тэгээд энэ хойно нь болонгуутаа миний цээжилж байсан үгнүүд байна. Тэгээд энд бас ингээд та нар харж болно үгнүүд. Тэгээд би энэ дэвтрийн ийм гоё ингээд стикер наагаад ийм гоё болгоцсон. За тэгээд миний пенал байна. Энэ болонгуутаа нэг юм пенал байна. Энэ одоо хүн өгсөн. Тэгээд дотор нь үзэг, тэгээд харандаа, тэгээд балруул, манай найз энэ балруулыг надад өгсөн. Тэгээ манай найз надад энэ стикерийг өгсөн. Манай найзууд ийм буянтай байхгүй юу? Тэгээд миний нөгөө ногоон үзэг маань байна. Тэгээ миний дандаа бичдэг цэнхэр зерогийн үзэг маань байна. Тэгээд мэдээж нөгөө харуулсан highlighter-нууд маань байна. Тэгээд 0.5-ын запас, мэдээж илүү запас эзэн. За, энэ дотор бол ийм гоё гоё юм байна гэж. За, тэгээд миний pouch байна. Би ингээ pouch-аа жижигрүүлсэн чинь ингээд зарим юмнууд маань жоохон багтахгүй байгаа. Гэхдээ ийм гоё харагдаж байна. За, энэ дотор юу байгаа вэ гэхлээр нэг нь болонгуутаа нүүрний тос авдаг нөгөө нэг paper. Тэгээд нөгөөх нь болонгуутаа миний толь. Би энэ толиндоо аймар их хардаг. Дандаа өөрийгөө ингээд check хийдэг байгаа. За, тэгээд энийг онгойлгоод харангуут за ёо. Амны цэцлэг. За, тэгээд миний Nivea-гийн уруулны балам, yes, Cherry Shine. За, тэгээд миний хумсны тос. Би яг энэ тосыг олж авмаар нэг ice Miniso-д сая байхгүй байсан. Тэгээд одоо хаанаас олж авах вэ хэлээрэй комментэн доор. За, тэгээд миний чижтэй ингээд хурууны лент байна, юу ч болцсон. За, тэгээд гарын тос би олонгуутаа almond-тай төрлийн авч гарч ирсэн байна. За, тэгээд үнэртэй ус. Энэ болонгуутаа ингээд аймар ийм сам автай. Тийм. Ингээд хийцэн жижигхэн болгоод. За, тэгээд энэ цэ байна. Энэ болонгуутаа миний уруулны хүрээлэгч байна. Энэ аягүй дэжгүй, энэ аягүй бүдүүтэй. Тэгээд ам зайлагч байна. Хоол идсэний дараа мараа тий. Тэгээ миний сам байна. Энэ сам болонгуутаа нөгөө буудлын сам байхгүй юу? Нэг удаагийн. Тэгээд миний энэ pouch-н дотор багтахгүй болохоор би ингээд нуглаад ицсэн. Оо. Sorry. За, тэгээ гарын сав байна. Гэнэт гэнэт бас угаах шаардлага гарна гараа. За, тэгээд хумс өргөч мэдээж хэрэг болно. Мэдээж энэ чи юу лээ? Уруулны тинт байна. I love this. За, тэгээд мэдээж нүүрний powder. Тэгээд хоёр ширхэг бохь байна. За, би эднүүсийг хийчээд тэгээд харуулъя. За, одоо болонгуутаа хийсэнгүй. Тэгээд тоорхон хэцэн гарын найтас битэг. Тэгээд юу маань вэ? Маск. Энэ болонгуутаа айгуу гоё ногоон тийм шүүс цай шиг. Нөгөө Кагомигийн ногоон шүүс өгдөн штэ, тэрэн шиг тийм юу. За, тэгээд энэ болонгуутаа миний өнөөдрийн сонгож гаргаж ирсэн, сонгож хэрэглэж байгаа уруулны өнгө ийм өнгөтэй. Ингээд so cute. Энэ болонгуутаа Vaseline-ийнх. За, тэгээд энэ би нөгөө тасалгаа хийсэн байгаа байхгүй юу? Нөтний баримт байна. Энийг би хаяхгүй. За, тэгээд нэг юм түүшний үзэг байна. Тэгээд нойтон салфетик. Тэгээд энэ найзаасаа авсан гортог маань байна. За, хажуу талд нь болонгуутаа Орох уу? Хаашаа? Одоо чи орч хоёулаа кофе мофе ууж ил та. Яах юм? Сүлдээ нэг Одоо бараг сүлдээ гарч ирэх гэж шít. Аа, за. Та кофе авч. Та утсаа авах юм уу? Харин тийм, утсаа яцаа л яв. Би энэ юу цүнхэн дотор юу юу байгааг харуулж байна. За, би яг дуусгах чинь. За, тэгээд ийм флаш карт ийм гоё наранд ингээ суугаад ингээ харуулж байгаа байхгүй. Тэгээд ингээ үгнүүд бичсэн. Тэгээд тэгчингүүтээ шилний сав болон байна байна. Юу? Шилний алчуур. За. Мессежээр явуулчих гэж. Орчих юм та? Их чинь гинэ. Ээж нь нөгөө сүл дээр ороод стоп өсгөч идрээ. За. Би яа машины түлхүүр үлдээгүй юм болоо. Харин тий, би машинаас буучих гэнгүүт утсаа ч орхицсан, юугаа ч орхицсан. Тэгээ би сууж. За. За, тэгээд мэдээж бохь байна. Энэ болонгуутаа бүр аймар гоё амттай бохь. Тэгээ би энийг аймар хайрлаад байгаа. За, миний зүгэн дотор нэг иймэрхүү юмнууд байна. Тэгээд энэ хүртэл бичлэгийг минь үзсэнд баярлалаа. Баяртай. Би энийг шууд орууллаа. Тэгээд та нар хичээлдээ яваарай за юу. Наа чиг ингэж болохгүй шүү за. Багш маань энэ бичлэгийг олж үзэхгүй байхаа л гэж найдъя. Bye guys. See ya, kiss kiss.